Jennifer Casey, 1981 оны 5-р сарын 20-нд Америкийн эзэн ус Нью-Жерси мужид төрсэн. Төвний найз нарын хэлснээр Jennifer маш тосрхог, найдвартай, мөн гайхамшигтай хошин шогийн мэдрэмжтэй нэгэн байсан гэж дурсжээ. Jennifer 2003 онд Флорида мужийн Арланда хотын их сургуулийг санхүүгийн чиглэлээр төгсөж, хожим нь тэр хоттой суурьшиж, хөрөнгө оруулалтын компанид санхүүгийн менежерээр ажилд оржээ. Jennifer ажилдаа маш хариуцлагатай ханддаг байсан бөгөөд мөн тэрээр испан хэл маш сайн мэддэг байна. Испанаар чөлөөтэй ойлгож, чөлөөтэй ярьдаг байв. Jennifer 2005 оны 11 сард хотхон маягийн орон сууцанд нүүж орсон юм. Тэр хотхны зарим байшингууд бүрэн баригдаж дуусаагүй байсан бөгөөд Jennifer-ыг орсны дараач барилгын ажил үргэлжилж байжээ. Зарим мэдээгээр тэр хотхны барилгын компани ихэвчлэн хууль бус Мексик ажилтныг ажилуулдаг байсан бөгөөд тэдний ихэнх нь бичиг баримтч үгүй байж. Jennifer-ын ойр дотныхондоо тухайн үед хилж байснаар түүнийг дэрэгдүүр нь өнгөрөх бүрд эдгээр Мексик ажилчид шүглдэх, өдөж хоргох зэрэг үйлдэл гаргадаг байсан байна. Jennifer испан хэл мэддэг тул тэдний яриаг бүгдийг нь ойлгож, тэрэндээ эмзэгэлдэг байсан байна. Эдгээр ажил маш олон бөгөөд тэд бүгд хотхон дотроо оршин суугчтай зэрэгцэн амьдардаг тул эдгээр Мексик ажилчдаа Jennifer өдөр бүр таардаг байж. Эдгээр ажилчдын зохисгүй үйлдэлээс болж Jennifer нулимс асруулж хий хүртэл авч явддаг болсон байна. Барилгын ажлын үед хотхны хашааны хаалга үргэлж нээлттэй байдаг байсан. Тэнд 24 цагийн хамгаалтч байдаггүй байж. Алга болохоос өмнө Jennifer өөрийн найз залуу Robin хамт Virginia арлууд дээр амарсан байна. Jennifer-ыг арал дээр амарч байх үед гэрт нь түүний дүү Logan өөрийн найз бүсгүй хамт түр амьдарч байсан юм. 2006 оны 1-р сарын 22-ны өдөр Jennifer амралтаасаа эргэн ирж өөрийн найз залуугийн тэнд тоонсон байна. Jennifer-ийн найз залуугийн гэр түүний амьдардаг хотоос 320 км зайтай байдаг байж. Jennifer гэртээ ирэхээс өмнө дүү нь өөрийн гэрлүүгөө явсан бөгөөд найз бүсгүй Jennifer-ийн гэрт утсаа марцсан тул дараа гэртээ очихоор утсыг нь шуудангаар явуулж өгөхийг хүсжээ. Өвний маргааш буюу 23-ны өдөр Jennifer Orlando руу өглөө ажилдаа явсан бөгөөд энэ түүний амралтын дараах эхний ажлын өдөр байлаа. Jennifer тэр өдөр 6 цагийн үед ажилласаа гараад гэрлүүгөө явсан байна. Тэр оройдоо гэр бүлийнхэнтэйгээ болон найз нөхдөд утсаар ярьсан бөгөөд төгсгөлд нь найз залуутайгаа ойролцоогоор 22 цагийн үед ярьсан юм. Хожим нь түүний найз залуу Robin хэлснээр тэд өдөр бүр өглөө өдрөөрөө утсаар ярьдаг байсан бөгөөд энэ тэдний хувьд дадал болсон зүйл байж. Тэр оройш тэд өрдийн адил утсаар ярьсан бөгөөд Роб тэр үед сүүлчийн удаа хайртай эмэгтэйтэйгээ ярьж буугаа мэдээгүй байсан юм. Маргааш өглөөний буюу 1-р сарын 24-ний өдөр Jennifer ажилдаа 7 цаг хагас явах ёстой байсан бөгөөд тэр үед хотхны барилгын ажилчид ихэвчлэн ажиллаа эхэлсэн байдаг байж. Мөн тэр үед түүний давхрын 4 айлаас 2-т нь айл орсон байсан бөгөөд нөгөө айл нь эзгүй байсан байна. Тэр өдөр барилгын ажилчид Jennifer-ийн машины зогсоолын дэргэд ажиллаж байсан юм. Хожим нь тэд Jennifer-ыг тэр өдөр хараагүй гэж цагдаагийнханд мэдгдсэн байна. Тэр өглөө Роб ажилдаа явах замдаа Jennifer лүү залгсан боловч тэрээр утсан салгаатай байж. Jennifer үргэлж Робыг залгахад авдаг байсан ч энэ удаа салгаатай байсан учраас Роб тачигтай санагдчаа. Үүний дараа Jennifer-ийн ажлынхан түүнийг ажилдаа ирээгүй учраас залгсан боловч холбогдож чадаагүйд Jennifer-ийн эцэг эхтэй холбогдож энэ талаар дуулгажээ. Энэ бүгдийг сонссон эцэг эх нь санаа зовнон түүнийг гэрлүү явсан бөгөөд өмнө хизэж Jennifer ийм байдал гаргаж байгаагүй тул тэд шууд ямар нэг юм болсон гэж бодсон байна. Эцэг эх нь түүний гэрээс цаг хагас явах цайд амьдардаг бөгөөд замдаа явахдаа охиныхоо хотхны менежер лүү ярьж гэрт нь хүн байгаа эсэхийг шалгаж өхийг хүсжээ. Jennifer-ийн хаалга цоочтой байсан ч хотхны ажилчид өөрсдийн төлхүүрээр хаалга нэн орсон байна. Тэд ороод ямар ч хачирхалтай зүйл анзаараагүй ба гадаа зогсолд байсан түүний машин байхгүйгээ анзаран ээж аавд нь хэлж 15 цагийн үед эцэг ихэн түүний гэрт ирж Jennifer-ыг өглөө ажилдаа явах гэж бэлдсэн уул мөр олсон юм. Түүний биеийн алчуур чихтэй байсан бөгөөд орон дээр нь ажлын холбогдолтой зүйлс болон түүний гоо сайхны хэрэгсэл ил байж. Мөн түүний гэрт ямар нэгэн эвдэж хагарсан зүйл болон тэмцлийн уул мөр илрүүлээгүйч түүний төр өвч, утас,
iPod, төлхүүр зэрэг байнгын хэргэлдэг зүйлс гэрт нь байсангүй. Өвнэс гадна үди болтол хинийх гэдэг нь тогтоогдоогүй эрэгтэй хүний цамц, ээж аав нь тэдний гэрээс олсон байна. Цамцыг цагдаа нар ДНК-гийн шинжилгээнд чамруулаагүй нь маш том алдаа болсон гэж олон хүн үздэг байна. Энэ хэрэгт анханасаа Дженнифрийн гэр хэргийн газар гэж огт тооцогдож байгаагүй тул сайтар үзлэх тамагдаж байгаагүй байна. Дженнифрийн эцэг их цагдаад мэдгдсэн боловч ийм хэрэгт алга болсон хүн нь насанд хүрсэн хүн байвал гол төлөв цагдаа нар анханасаа шаардлагатай анхаарал хандуулдаггүй байна. Тэд ихэвчлэн өөрсдийн дураар зугатаасан гэж үздэг юм. Тэр өдрийнхөө өөр Дженнифрийн гэр бүлийнхэн түүний зурагтай хууц сэвлэн хот даяар нааж эхэлсэн юм. Тэр үед цагдаа нар энэ хэрэгт анхаарлаа хандуулж эхэлсэн байна. Цагдаа нар ихний ээлжинд түүний дансыг шалган, мөн түүний гар утсны сүлжээгээр хайж байршлах тогтоох гэж оролцсон боловч үр дүнд хүрээгүй юм. Дженнифер яг л агаарт замхран алга болсон мэт ямар ч улмур, гэрч, сэжигтэн, таамагч тэдэнд үлдээгүй алга болсон байлаа. Гэвч хэд хоногийн дараа тэднийг удаан хугацаанд гайхшруулах зүйл олдох болно. 1-р сарын 26-ны 4-р өдөр нэгэн байшингийн оршин суугч түүний байрны гадаа байгаа машин зурагтаар ирэн сурчлаж байсан эмхтэй машинтай ижил санагдан загдаад мэдэгджээ. Тэр машин үнэхээр Дженнифрийн 2004 оны хар Chevrolet Malibu маркийн машин мөн байлаа. Тэд ойр хавийн бүх хяналтын камерыг шүүж үзсэн бөгөөд дараах зүйлсийг олсон байна. Бичлэгт 2-р өдөр буюу 1 сарын 24-ний өдөр Дженнифрийн алга болсон өдрийн үдээс хойш түүний машиныг гэрээс нь 2 км зайд байх орон сууцны хороолын доор авчран байрлуулсан байна. Тэрээр машин байрлуулахдаа зогсоол руу ороод буцаж ухран ахин зогсоолд орж байна. Үүний дараа машиндаа 30 секунд болоод машинаас бууж хашааны дагуу хаа нэг тишээ яаран алхах нь үлджээ. Төвгөр зогсохгүй энэ хүнийг хашаа даган алхах зуур бас нэгэн камер бичсэн бөгөөд тэр камер нь 1 секундэд 1 кадр бичих давтамжтай камер байсан юм. Өөрөөр хэлбэл камер секунд тутамд нэг зураг авдаг гэсэн үг юм. Энэ камерын бичлэгийг үзэх үед мөрдөгчдийн гайхшрал дээдсэгтээ хүрч тэд магадгүй энэ хамгийн азтай хүн гэж үтсэн байна. Тэр үл таних хүнийг камерын урд руу өнгөрөх үед 3 кадр авсан ба бүх кадрт энэ хүн хашааны бүдүүн багны цаан таарч октоос царай нь гараагүй байна. Ийм тохиолдол байгаад үл итгэн мухурталд орцооч. 2-р кадрт энэ хүний хувцас харагдсан бөгөөд тэрээр барилгачин, зураач, аяг тавгүй гагч, эмнэлгийн ажилтан хийгээд гольфийн тоглогч байж болох хувц өмссөн байж. Үүнээс хойш өдгийг хүртэл Дженнифрийн машиныг авч ирдэг хүн хэн болох нь тогтоогдоогүй бөгөөд Дженнифрийн хэрэгт ямар холбоотой гэд түүний талар маш олон таамаг бий болсон байна. Загдагийн энэ хүний өндрийг тогтоохоор холбооны мөрдөх товчонд хандсан бөгөөд тэд 1.60-аас 1.65 орчим сантиметртай гэж дүгнэлт гаргасан байна. Энэ бичлэгний чанарыг сайжруулахад NASA агентлаг тусалсан ч энэ хүний талар мэдэж чадаагүй юм. Дженнифрийн машиныг авчирсан хороолол хотын тэмч таатай газар биш ажээ. Түүний машины хаалга цоочтой байсан бөгөөд төлхүүр нь хизээч олдоогүй юм. Мөн машинд ямар ч цус зэрэг тэмцэл болсон гих шинж илрээгүй байна. Машины хойд суудл дээр Дженнифрийн DVD тоглуулагч байсан юм. Ганцхан жолоочин суудл хойшод тулсан бөгөөд Дженнифрийн найз залуугийн хийснээр тэр хизээч тийм хойшоо болгож суудаггүй байсан гэсэн юм. Цагдаагийн алба хаагчид Дженнифрийн машин дээр өнөрч нохоо авчирсан нь үр дүнгээ өгч нохоо тэр даруй өнөр олон цагдаа нарыг дагуулсаар Дженнифрийн амьдарч байсан хотгонд хүрсэн байна. Гэвч ачаргалтай нохоо хотгоны цор ганц хаалгаар оролгүйгээр өнгөрөөд сараалжин хашаанд ирсэн байна. Цагдаа нар нохоог чиглүүлэн хаалгаар оруулахад нохоо өнөр хөөн явсаар Дженнифрийн гэрийн хаалга дээр ирсэн байна. Мөрдлөгийн явцад бас нэгэн ачаргалтай зүйл олсон нь түүний утас салгаатай байсан учраас байршлыг нь тогтоож чадаагүй юм. Үүнээс гадна түүнийг алга болохын өмнөх шүн донд Дженнифрийн утас болон түүний дүүгийн найз бүсгийн утас ижил цагт унтарсан болох нь тогтоогдсон юм. Эдгээр утаснууд ахиж асаагүй юм. Эрлэн ажиллагаа Дженнифрийн гэрийн ойролцоо болон түүний машин олдсон газрын ойролцоо хийгдэж нийт 1500-а түн оролцсон юм. Тэд түүний төр өвч, утас, төлхүүр, бичиг баримт зэрэгээс эхлээд хувц сунар гэд хэргийн талар мэдээл өгч болох бүх зүйлсийг хайсан байна. Мөн ойр хавийн ой модон тайсан ч юу ч болдоогүй юм.
2007 оны 5 сард Jennifer-ийн ажиллаж байсан компани түүнийг олох хэмжээнд тусалж чадах мэдээлэл өгсөн хүн $1,000,000 шагнал амласан ч тус болоогүй юм. Jennifer-ийг алга болоод 2 жилийн дараа түүний хэрэгт нэгэн сонирхолтой зүйл олцсон нь нохоогоо салхилуулж байсан хос төлхүүртэй холбсон нолимс асруулагчийн гаднах арьсан гэр олж цагдаад өгсөн бөгөөд тэр нь Jennifer-ийг байсан юм. Ажиргалтан энэ олдвор Орландо хотын Jennifer Lane гэх гудамжнаас олцсон байна. Энэ газар нь түүний гэрээс 10 орчим километрт байдаг. Тэгэхээр энэ юу байж болох вэ? Санамсаргүй олдвор уу? Зориудаар цагдаа нарт чиглэсэн тохуурхал байв уу? Одоо Jennifer Casey-д юу тохиолдсон талаарх гол таамагуудыг ярья. Мөрдөгчдийн үзснээр Jennifer гэрээсээ 1-р сарын 24-ний өглөө гарсан бөгөөд түүний угаалгын өрөө нойтон байсан, биеийн алчуур чийгтэй байсан зэргээс тэгж үзжээ. Гэвч зарим хэсэг нь түүнийг шүн гэрээсээ хулгайлагдсан гэж үзсэн бөгөөд түүний болон дүүгийнх нь найз бүсгийн утас тэр үед зэрэг салсан нь түүнийг шүн хулгайлагдсныг нотолж байна гэж үзсэн байна. Эхний таамгаар бол түүний найз залуу Роб энэ хэрэгт ямар нэгэн байдлаар холбоотой гэсэн ч тэр ихэнх үед цагдаа нарт шалгагдаж байцагдсан ч түүний гэр Jennifer-ийн гэрээс 3 цаг гарын явх зайд байдаг бөгөөд Роб тэр шүн гэрээсээ гараагүй гэх нотлохоо олцсон тул шижигтний тооноос хасагдсан байна. Хоёр дахь таамгаар бол Jennifer-ийн хуучин найз залуу Мэт холбоотой гэж үзэж байгаа юм. Jennifer-ийн алга болдог шүн Мэт түүний гэрээс 8 км зайд баарнд ууж байсан юм. Энэ хэргийн талаар сонирхож байсан хүмүүс энэ баримт том сэжигтэй санагдсан байна. Гэвч Мэт баарнаас гараад шууд харьсан гэсэн бөгөөд маргааш өглөө нь ажилдаа очисон гэсэн байна. Мэтийн энэ үгийг түүний байр хамтран түрээслэгч болон ажлын газрынх нь нотолсон юм. 3-р таамгаар бол барилга дээр ажиллаж байсан бичиг баримтгүй хууль бус Мексик ажилчид түүний алга болсон хэрэгт холбоотой гэх таамаг юм. Тэд энэ хотхны орцуудад чөлөөтэй нэвтрэх хэрэгтэй байснаас гадна Jennifer-ийг харах болгонд зөксгүй үг хэллэг хэлж шүглдэх зэргээр анхаарал хандуулдаг байсан нь энэ таамгийн гол шалтгаан болж байна. Мөн дээрээс нь Jennifer алга болсон шөнийн маргааш тэдгээр ажлын тал нь ажилдаа ирээгүй гэх мэдээ олсон ч тэр нь баталгаатай мэдээ биш юм. Гэвч өглөө хүн ихтэй үеэр түүнийг хулгайлах бас хэр магадлалтай вэ? Магадгүй түүнийг шүн гэрээс нь хулгайсан байлаа гэхэд Jennifer тэр ажилчдын тал дээр маш анхаарал болгоомжтой ханддаг байсан байж тэдэнд таалга тайлж өгөх байсан гэж үү? Сүүлийн буюу 4-р таамаг. Jennifer-ийн хамт ажилладаг кампус гэх этгээд эхнэр хүүхдтэй хэдийч түүнийг илт шохоорхож болзон дурддаг байсан ч элдгэр татгалздаг байж. Jennifer-ийн талаар яахан мэддэггүй байсан бөгөөд аавтаа уучраа хэлж байжээ. Аав нь түүнд түүнийг ажил хэргийн шугамар хоолнд ураад сонирхохгүй байгаагаа эвтэхнэр хэлэх талаар санал болгож байж. Jennifer ч аавынхаа хэлснээр хийсэн бөгөөд кампусын яриаг маш зөвөр хүлээн авсан гэж аавтаа хожим нь хэлсэн байна. Түүнийг сэжиглэж байгаа гол шалтгаан бол тэрээр Jennifer алга болдог өдөр ажилдаа хоцорч үдээс хойш ирсэн бөгөөд түүний байдлаас сэтгэл санаа нь тогтргүй байгаа мэт мэдрэгдсэн гэж. Мөн бас нэг өөр гэрчийн мэдүүлснээр кампус тэр өдөр тун хачгалтай байсан бөгөөд Jennifer алга болсон гэх мэдээг дуулмагцаа түүний алга болсон талаар хэд хэдэн хачгалтай зүс хэлсэний нэг нь магадгүй түүнийг матрнууд эдсэн байх гэж хэлсэн зэрэг энэ гэрчид тун хачгалтай санагдсан байна. Эдгээр хачгалтай баримтууд нь кампусыг буруутаг нотлохгүй ч мөн холбоотой байх бүрэн боловчтойг харуулж байна. Энэ хэрэг болоод 15 жил өнгөрсөн ч бид Jennifer Casey-д юу тохиолдсон хаана байгаа талаар юу ч мэдэхгүй байна. Түүний алга болсон хэрэг маш олон хүний анхаарал татсан бөгөөд ялангуяа интернет форумууд дээр хэдэн мянган удаа хилэлцэгдэж олон янзын таамаг таавар дэвшүүлэгдсэн юм. Түүний гэрт болон машинд ямар нэгэн уулмар байхгүй байгаа нь түүнийг өглөө машин руугаа явах замдаа хулгайлагдсан гэж үзэх нөхцөлийг дэмжиж байгаа бөгөөд гэр юм уу машиндаа байхдаа хулгайлагдсан бол ямар нэг уулмар заавал үлддэг байна. Гэвч өглөө 7 цагийн үед хотгоны бусад оршин суугчид эд ажилдаа явж байх үеэр гадаа байгаа хүнийг хэнт ч харагдахгүй хулгайлах боломжтой юу? Энэ хэрэгтэй холбоотой хачирхалтай баримтуудыг одоо нэгтгэн үзье. Түүний болон дүүгийнх нь найз охины утас Jennifer-ийн алга болохоос өмнө зэрэг унтарсан. Түүний гэрээс олдсон эзэн мэддэггүй эрэгтэй хүний цамц.
Мөн Женнифри машиныг авч явсан нууцлаг хүн. 2 жилийн дараа олдсон түүний нулимс асгарагчийн гэр. Сэжиг бүхий ажилчид. Эдгээр баримтуудыг нэгтгэн үзээд Женнифер Кэсситэй 2006 оны 1-р сарын 24-ний өдөр юу тохиолдсон байж болох талаар санал сэтгэлээ хуваалцараа. Мөн манай сувгийн Facebook хуудсыг дагараа. Удахгүй сонирхолтой түүхүүдээр уулзцгаая.